아, 또 딘벌벗들 스트윈다고 대한다였나? 여러 가지로 헬라 대스클라. 누가 올라후 너 친도라네 누가 천백인 호를 외드시대 두른 사람 그런 것 같아. 대들인데다 누가 올라후 친팀이 시트 외디무. 된 아따 주너네 아따 누가 일본 사람 주선 몽초든 팀 아무한 보호가 눅치득 팀에 그 하풍가가 아와타야 팀에 올라온 후 북다가 왔으니 되는 버스 야무로 치료해야 돼. 그리고 하풍가 아따 토하우 이때 아따 늑친 오르몽리엔 워튼 가스리 아따 들고 온 배에서 뭐 아따 이래도 유 배에서 뭐다 인탈라 유고 좋았죠. 얘네 전대긴 허라드 그지 47년 고런 사례 드론 사례 고런데 아다 정대 그지 아다 전에 만주 그들 제호 그지 힐지 만진 한 아다 좀 벗어 텐데 이제 조스트 가자 제호 그지 만자 힐데 하도 나르상스는 오고 대들 기타 내륙치게 정대 그지 엔 정대 들 지나 아다 전에 1947년 드론 사례 고런데 아다 주너네 하흥가긴 아다 Өр Монголын ардын хувьсгалт намын бүлэг болоод Улаан Хөвгийн Өв хонт намын бүлэг одоо энэ дээр хурал хийсэн. Тэгээд энэ хурал чинь одоо хүртэл түүхэн талаар авч үгүй жив. Миний хувь би түүх судалсан хүнээс авч үгүй жив. Одоо хүртэл чинь архив нь тодорхой гараагүй. Гэдийн талын архив нь гараагүй. Аа, Монголын талаас бол бас архив байх ёстой. А жишээлбэл энэ Банзарагч гэдэг хүн дотоодын яамны тагнуул болоод тухайн үед бол үнэн сэтгүүл гэсэн үнэн сонины одоо юу төлөвлөгчээр явж байсан үнэндгэн болоо юу дотоодын яамны хүн байсан Банзарагч. Манай Арслан гоо минь номын орчуулж байхад шүүж үжсэн мэ Банзарагч гэдэг хүн байхгүй шүү гэдэг. Би тэр чинь тагнуул байх юм чинь яасан тэр Банзарагч гэсэн нэрээр гардыг да. Тэр чинь бодоолох тань тэр чинь өөр нэр шүү дээ. Энэ Монголын талд бас архив байх ёстой. Одоо Монголын талаас бас би судалж амжисэнгүй байх ёстой. Энэхүүл яха Монголын талд байх ёстой гэвэл таны мэдэхээр тухайн үед Манжуугийн үеэс эхлээд зүүн орны монголчууд, Шилийн голын монголчууд, Эрдэмтэн хүн, Сэгэтэн хүн олон хүн үнэнийн хэлбэр Монголын тагнуул байсан. Тийм. Энэ Япон сэлмэж уусан уусууд бүр Орос зөвлөлт болоод Монголын тагнуул байсан. Орчим хамгийн шинийн судлаас авч үзээд одоо Манжугугийн хамгийн дээд жиргийн Жанжун үржин Жанжун гэж буряад хүн шүү дээ. Үржин Жанжун гэхдээ бүр зөвлөлтийн тагнуул байсан гэж одоо шинэ материал, шинэ архив одоо Москвагаас гарч ийн гэж одоо Японд нэгэнтэй өглөөл гарч ийн. Тэ. Эсвэл нэгхдэр Манжуугийн тухайн үед Манжуугийн Япон сэлмэж үүсэн залуу монголчууд чинь Монголын төлөө зөвлөлтийн төлөөгөө бүр дуртай ажиллана. Яа тэгдэнг бол хожим Япон мөхөчхөл нэг улс болно гэж ийм халуун сэтгэлтэй байсан. Ингээд одоо бүр Монголын талд Монголын төлөө ажиллаж байсан байхлаараа Монголын талд архив байх ёстой гэж би үздэг. Гэсэн би үжиж амжисэнгүй. Гэтдийн талын энэ Чэнгдэгийн хурлын тухайн материал архив бол улсын талын архив бол ерөөсөө нийтлээгүй. Ингээд миний судалгаа болгоод Өвөр Монголд байх багасага архив болоод одоо тухайн үеийн Улаан Хүү, Хафангагийн дагаж исэн хүмүүсээс асуугаад бичсэн. Тэгэл энэ дэр бас хөдөн маргаан байна. Одоо Зүүн орны Япон сэлмэж үүсэн тэр залуучууд яагаад тийм амархан улаан хүүгээ дагадсан бэ гэсэн нэг асуудал. Тэднээс чинь бүр Хафунгагийн дагаж байсан ш. Хафунгагийн шидэр чиргүүд чинь байсан чи харин гэнтхэн Хафунгаас нь салаад улаан хүүгээ дагадсан. Улаан хүү чинь ямар чадалтай юм? Улаан хүү бол нэг талаараа каризматтай. Хэдийгээр монгол хэлээ мэдэхгүй хэдийгээр одоо гитад шилжсэн гэсэн чинь каризматтай байсан. Энэ бол үнэн гэж юм. Тэгвэл бас нэг нь бол улаан хүүд бол энэ улаан гарахтай, улаан малгатай. Би Москвагаас ирсэн гэхэд энэ нь бол амар ихээ.
залуучуудад бол сайхан үжигдэж байна. Орос хэлээр сайхан ярина. Ингээд Орос Москва чин коммунизмын төв гэхэд одоо Япон сэлмэж үүсэн залуучууд бүр улаан хүүгээд байгаа, хавхангаас нь салсан гэж. Тэгвэл энэ дэр бас энэ нэг тал. Бас нэг тал бол одоо улс төрийн энэ талаар арга бас их хэмжээгээр хөдөлгөөж. Жишээлбэл гитад чирэг хөдөлсөн хүмүү шиний дөрөвдүгээр жамын чирэг юм энэ хөдөлсөн гэсэн одоо гитар шинсэж юм гэдэг шиний дөрөвдүгээр жамын чирэг хөдөлсөн гэсэн юм учир байна. А энэ хул одоо чиргийн даралт өгөө яа монголчууд одоо аргагүй улаан хүүд одоо улаан хүүгийн тэргүүлэгчээр сунгасан гэж байна. Ийм учир бай. Гэсэн чинь чим нарийн биш. Энэ би энэ учрыг яахан мэддэнгүү. Энэ Чэндэгийн хуралдаар болоод 5 сарын 1-ний дараа цаар энэ Гэгэн сүмний хурал, Вангийн сүмний хажуудаар Гэгэн сүмүү гэж байна шүү дээ. Вангийн сүмээс зүүн урагшаа нэг жоохон явуул нэг 30 км-аар Гэгэн сүм байдаг. Би очиж өнгөрсөн. Энэ хуралдаар сунгахд нэгдүгээр дэн сунгагдсан улаан хүү биш, хавхангач биш. Өөр нэг хүн бай. Ванчук сэрин гэдэг хүн. Ванчук сэрин хин миний нутгийн хүн. Манай ордосын үүшин гушууны хүн. Ванчук сэрин. Ванчук сэрин хамгийн олон билет олж нэгдүгээр дэн сунгагдсан хүн. Ванчук сэрин ямар хүн юм бол? Ванчук сэрин чинь Москвагийн хүн. Коминтерингийн хүн. Тэгэхээр Ванчук сэрингийн нэгдүгээр дэс сунгуулсан бол энэ чинь Москвагийн жардаг. Хавхангагийн хүн чи тэр улаан хүүгийн дагаж исэн өв ханд намын хүн чи тэр. Заавал Ванчук сэрингийн нэгдүгээр дэс сунгууж гаргах бол болохгүй гэсэн бол Москвагийн жардаг. Ингээ Ванчук сэринг нэгдүгээр дэс сунгуугдчихгээ. Харин Ванчук сэрингийн өвөрдөгэн засах өвөр Монголын төрийн одоо нэгдүгээр дарга болгосон гоо. Учир нь тэр хүнд ямар ч эрх үүгүй. Тэр чинь зөвхөн Москвагийн төлөө ажилддаг хүн. Тэгэлээ тэрүүний нэгдүгээр дэн суулгасангүй хавхангаан чинь болсонгүй улаан хүү болсон. Тэгэлээ энэ Чэндэгийн хурал чинь маш их энэ олон улсын харилцааны явагдал энэ дээр вэ. Тэгэлээ энэ хавхангагийн бүлэг яагаад улаан хүүгийн амар хаан дагацсан улаан хүү нэг чирэггүй байж байгаад яхад өвөр Монголын ижил чадасан гэсэн энэ дэр маш их үсэрдэг. Сүүлд ийм нэг ани Ванчук сэрин бол манай миний нутгийн ордосын үүшин хушууны хүн байсан. Сүүлд хэн нарас говарыг энэ хүний сонсож байсангүй яха. Энэ хүн сүүлд Баянуур аймгийн Ланшэньшэн гэж байж тээ. Буудын баруун хот нэг жижиг шэн байдیں۔ Ланшэньшэнэ шэнжан болсон. Тэгээд нэг насаа өнгөрөөсөн. Аа бас яагаад одоо яагаад тэгээд тэрүүний нэг зөвхөн нэг шэнжан одоо Монгол авч нэг сумны дарга болгоод тийм их сунгалтд өнгөрөөсөн хүний нэг сумны дарга шиг шэнжангаар дуусгацсангүй энэ хүн одоо эмэгтэй хүнд гар дөрцөн гэж чим нэг ялаа өгөө тэгээд одоо улс төрийн юугээр нийгэмээс хөөгдсөн ийм нэг учир. Гэдэг тэр чинь Москваны хүн, Москваны хүн. Манай нутгийн хүн байх дараа би сайн мэддэг. Тэгвэл улаан хүү Чэндэд одоо манай зүүн орны уусуутай уулж хад нэг ч хэрэг байхгүй. Нэг ч хэрэг байхгүй. Манай зүүн орны чинь одоо би уул тэр төвдөд хорилдсон Япон сэлмэгс номдон тодорхой бичдэг хэр шиг зүүн орны чинь одоо таван дивэстэй манай Дэмчиг Дөнгөв Вангийн газар чинь 9 дивэстэй 10 хүдэн дивэстэй чирэг үе. Улаан хүүд нэг чирэг байхгүй. Улаан хүү яагаад чирэг байдаг вэ? Гэтэд гүн Монгол хүний итгэхгүй штт. Тэгэдэг улаан хүү 1929 онд Москвагаас хараад ирчгээ нэг үеий чинь Гоминдангийн Пузоигийн чирэгд явж байсан. Пузоигийн чирэгд явж байгаад 39 он хүртэл Пузоиг дагаж байсан чинь Пузои тэрэнд чирэг өгөхгүй шүү дээ. Пузои чинь Монгол хүнд амар шүрүүн. Монгол хүний барай алдаг. Пузоийн нэрдийн үг шүү дээ. Монгол хүн адгус малтай адил гэж хэлж өгөөд байдаг шүү дээ. Мөнгө үрэн шин шинхүү гэж хэлдэг.
Монгол хүн бол адгус малтай адил гэж энэ Фузоигийн нэртийн үг. Тэгээ Фузои чи Монгол хүний бариад тэр Сүйэн шингийн Сүйэн мужийн дарга байсан. Сүйэн мужийн дарга байж байгаа Фузои чинь миний ордосчууд жахарчууд бариад сайн алж байсан. Адгус мал шиг алдаг гэдэг. Фузоигийн дор улаан хүү байж байгаа Фузои тэрүүнд чирэг өгөхгүй шүү. Чирэг өгөхгүй байсан төлөөгөөс нь тэр хүн чинь одоо Янганд явж Мозодунгийн дор явсан. Мозодунгийн дор 39 оноо 1939 оноос 45 оноо хүртэл суугаад гитэд гүн тэрүүнд чирэг өхөө явдал байхгүй шүү дээ. Тэгээ энэ Москвагаас ирсэн хүний Мозодунг чинь Москвагаас ирсэн хүний тоогүй. Энэ нэг. Тэр Мозодунг чинь өөрөө би Сталин шиг хүн гэж Москвад суралцаад ирсэн гитэд гүний чинь тоогүй. Хэрэглэхгүй. Ванг Минг ямар ямар байсан шүү дээ. Люшо чи чинь бас Москвагаас ирсэн шүү дээ. Энэ дээр Монгол хүний тэ тоогүй. Юу тоогүй юм уу? Итгэхгүй. Тэгэлэр Монгол хүн Москвагаас ирсэн хүн ийм нэг гаралтай улаан хүүд Мозедун чирэг өхө юусан байхгүй. Чирэг байхгүй. Улаан хүү чи зүгээр Мозедунгийн дагаа жанжаак хүүд ирээ. Ингичгээд одоо жа энэ нэг сайн завшаа нэрлээ гэж улаан хүү энэ олон улсын харчаагийн үжих чадал нь маш сайн байна. Нэг ч чирэггүй гэсэн чинь өөр Монголдо нэрчгээд бүхэн эрх юм бүр атгуудсан. Яагаад атгуусан юм бол одоо энэ нар сахаа хэлсэн 47 оны 46 оны энэ 4-р сарын Жэхуулийн хороолаас эхлээд Зүүн Монголын 5 дэвээс чирэг тэр хэвээрэн тэр даргад байгаа болсон шүү. Энэ каризма биш юу юм. Одоосангүй Дэвонгийн доор хэ чирэг чинь Дэвонгийн доор чинь одоо энийх нь манай Бэлэгбаатар гэж нэг хүн байсан. Бэлэгбаатар гэж хүн байсан. Бас нэг хөдөн одоо энэ юу харчин чууд чирэгийн дарга сууж байсан. Бүр коментэрний хүн. Энэ хүнөөс өлжий очрох юм уу? Өлжий очр чинь одоо чинь өлжий очр чинь одоо яг Дэвонгийн Монгол чиргийн дарга нь байсан. Японууд явсан дараагаар өлжий очр чинь тэр хэвээрэн чиргээн дагуулад Монголд ирээд хөдөн сар суугаад болбосоор хүмүүжүүлийг хүртээд Монголтэй нэгдэн гэж бодож байсан чинь Ялтагийн энэ хойролд гараад тэр эргээд нэг бүлэг чиргээн дагуулаа хаяад ингээд одоо улаан хүү үе даасан. Тэгдэ энэ улаан хүү гэдэг хүн чинь каризматтай олон улсын харчаагийн ингээд оншиж үжих тэрүүн дээрээс яагч хөдөлнө гэсэн энэ талаар бол улс төрөлчийн ховёс авч үзүүлчихлээ хүмүүс бай. Тэгэлэр одоо энэ дээр ингээд хураангүй л бол Жэхуулийн Чэндөгийн хуралдаар юу гарсан гэсэний манус мэдэх аргагүй. Энэ одоо чинь зөвхөн улаан хүүгийн дагаж исэн хүн, Хафангагийн дагаж исэн хүн, хажуудаар хэ хүн надад ингэж хэлж исэн. Багасага өвөр Монголын архив оншихлоор ийм их мэдэгдэж байна. Гэсэн чинь Монголын талын нэнэ архив, Гетадын талын архив бол одоодоо тодорхойгүй байхлаараа энүүнээс илүү тодорхойлох цөөхөн хүчтэй байна да. Тэгэхээр манай өвөр монголчууда одоо улаан хүүгийн муу хүн хүмүү, сайн хүн хүмүү, монгол юм уу, монгол биш юм уу гэж ингэж үжих нэнэ төв. Учир нь одоо Өвөр Монгол яхаа хувирсан улаан хүү хувируулсан гэж хэлж болдог тал байна. Улаан хүү одоо Өвөр Монголын инкд дуулсан, нэгдүүлсэн. Э нэгдүүлсэн чинь хэн нарсгүй таа мэдэн энэ хоёр дахь нэгдүүлсэн шүү дээ. 1954 онд одоо одоохи энэ Өвөр Монгол нэг болж нэгдүүлсэн. Энэ анхад байгаа. Ингээ 66 оноос гэдэг соёлын хувьсгал одоо гараад ирээд энэ 77 он бид би энэ Монгол хүмүүс соёлын хувьсгал дээр бичсэн шиг одоо өвөр Монголд одоо геносайд ихэх хэмжээгээр дэлгэрээд Монгол хүмүүс одоо чи хөдөн 10 төмөр алагдсан. Ингээ 1969 оны 7 сарын 1-ээс эхлээд өвөр Монголыг задраасан. Одоо манай Арслангуйгийн нутаг хүмүүс Нарсгойгийн нутаг зэмбэр одоо өөр мужид зүүн хар мөрөн гэрэм лёнинг төгсөн шүү дээ. Нарсгой таны чинь зэг зүүжи гэж чи хаанаас явж байна? Хянгар аймаг чинь али яг зүүжи бол манай чинь нөгөө
미친 죽은 덤부터 하르친 된 죽은 덤부터 된 인전하시는 또 단 사진 용시부터 저 올라오고 때 내가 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 갈 때 공부시대 대대 팀마카로 올라오고 비와 산이 커대대 대로 이진 단에 하르친 덤은 벌어도 용시부터 무치 내가 때려했어 지금 아까도 했어 지금 살아요 대대 대명 대 들는 거 하르친 하르친 구디 어떤 오량카의 고런 하루에 자자크림을 하 이거 차산 다슬라 대없음 홍수에 레시비 그때 소이드 홍수가데 향한 애먹이 아디 모지 득시 만에친 누구 임시대 하르무른 득시대 되게들에 좋은 애네 흐든불이 하르무른데 향한이 와서 하르무른데 애저다 지름이 어떠 진 근근치 수울트 가르지 쓰나요 뭐 같고요 대 지름친 기림 모지 득시대 저우디 진 려닝 득득시대 저도 려닝 득스. 내가 자다라선 저울 먹을 줄 소관 위에 지지 그울 먹었었어. 만에 워르토스이 만에 만에 워르토스이 샤시 못지 득고 요스테 베스. 알라 알라산 초디 간수 득스는 슈트. 알라 바로 에치나 혹슈기 간수 득고 알라산 중 혹슈기 닝샤 득스는 호통 언더스트네 더 어려웠어 슈. 이약 진 어떠 진 에치 어떠 볼이는 더 볼 올지 없은 것이라 들진. 인게 제레스노네 7 сарын 1-ээс өөр Монгол хуваагдчихгээ нэг хэсэг нь яг тэр хөвөрөн гитад хүнэ тэр аргаар одоо Монгол хүний өөр өөр нутагт орно гэж. Яг чи 10 жилийн дараа 79 онд дахиж өөр Монголын одоо нэгдүүнэ гэж. Энэ үеийст Улаанхүү одоо дахиад улус төрийн энэ тайсан дээр гараад ирсэн байхлаараа чи юу хийх санаа дээ гэх тэр би өөр Монголоо нэгдүүлнэ. Ийм зорилготой. Тэг юм манай өөр Монгол цөөн бас одоо юу энэ зүүн орноо зүүн гурван аймаг баруун Алшан аймаг амна нэгдэнэ гэж. Энэ түүхэн дээрээ манай монголчуудын нутаг гэж. Ийм чанга хөдөлгөөн гарч ягаад ингээд нэгдсэн шүү дээ 79 онд. Одоо харин аюултай усчэр усаа гарч байна. Энэ удаа энэ хэдийн хөдөлгөөнөөс авч үзвэл одоо энэ хувирлт арай гарахгүй муу гарха аюул байна уу би бас мэдэхгүй вэ гэдтүүд энэ 20 оноос эхлээ дахиад өвөр Монголын одоо хөдөө мөжө болгоё гэсэн юм нэг үг явж яана шүү. Тийм сулдера явтаа тий. Ингээд тэр гэдтгүний арга бол маш уран арга. Өвөр Монголыг хөгжүүлнэ гэж хөгжүүлнэ. За ингээ өөр Монголыг хөгжүүлнэ гэж одоо хөгжүүлэхийн төлөө тануусыг 3-4-8 мөж болгоч гээ гэж байна. Ингээд энэ дээр ингээ сайхан хэлнэ. Аа зүүн орон чинь одоо хөгжицсэн юм тануус одоо соёлын талаар, аж ахуйн талаар хөгжицсэн. Манжуугийн үеэсээр одоо хөгжицсэн юм тануус одоо нэг болчгүй одоо баруун тэр ядуу усуудтай явуулчихгүй болно шүү дээ. Ингээд манай зүүн орны нэг л хүн бас дуртай байд. Тэгээ дуртай болчих. Баруун одоо баруун шилийн голыг ингэж хэлдэг. Аа тануус чинь одоо жинхэнэ Монгол одоо аж ахуй нь одоо Монголоор байна. Хэдийнэ тэр хэвээр юм байна. Мадин аж ахуй те тануус одоо өөрөө нэг биеэн даасан мужиг болчих гэж. Ордос Алашаны бас чигэж хэлнэ. Тэгээ би хэлдэг. Тэгээ биеэн даасан мужиг болоо яах вэ? Манус биеэн даасан улус болгоч гэж хэдийсэн юм. Тэгэ мэри өөр монголчуудын бол хижээдэн гитэд бол хуваах санаа тийм биш. Энэ үчир дээр улаан хүн нэгдүүлсэн би бол гавья гэж бодоно. Гавья гэж бодоно. Тий, улаан хүн өөр монголын захирцэг хугацаанда бас нэлээ одоо монгол тусдын ажил хийх гэж оролдож байсан шиг санагдаад байна. Жишээл өөр мөнгөний гадна амьдарч байгаа монголчуудын наашаа татах гээд хүн амаа нөмөх түлэг гээд тийм ээ өсө хятад сургуулийн хүүхдүүд төртөл монгол хэл заах гээд тийм энэ одоо энэ хоёр өдрийн энэ хөлийн хөдөлгөн дээр ийм учир гарч байна. Би анхан бас хэлжсэн улаан хүү хөдөд дахиж монголоор ярьсан гэдэг 1957 онд нэг удаа монголоор ярьсан гэж юуны төлөө ярьсангүй Монгол улстай хэр нэгдэнэ гэж Монгол улсын төлөөлөгч нарын угтсан тэр хуралдаар монголоор ярьсан.
одоо манай монголчууд, монгол улсын монголчууд одоо өвөр монголын монголчууд одоо биднээс бол энэ хэдийн талаар сайхан нэвтэрж байна. 93 онд би очиход нэвтэрхүү талаа байсан шүү. Манай хин ч одоо жишээлбэл монголчууд чинь гадаанаас орсон шинэ үгийг бүр орос үгээс жийлэлэг авсан бай. Манай хин ч китад үгийг жийлсэн. Ийлэн адил тань юм яаж байгаа нэг нь китад хэлээр ярина, нэг нь орсоор ярина. Тэр юу болчихваг бол одоо нүднийхээ өмнө юмэн үжиж байгаад одоо тодорхойлж ирсэн юм сонирхолтой цаг байсан. Одоо чинь залуучууд бүр сайхан явуулж байгаа бүр Европын жийлэлэг үүл бол тэр хэвээрээ сайхан жарана. Тэгвэл энэ 1957 онд 43 хүнээ комиссэ гэж байсан. 43 хүнээ комиссэ гэж бол манай өвөр Монголын талаас одоо чинь 20 хөдөө, Монголын талаас чинь 10 хөдөө, 17 бид тодорхой тоог нь одоо чэжилж үгүй. Ийм нэг комиссэ байгуулаад юу хийнег бол манайс одоо Монгол хүн чинь одоо хоёр улс болцсон байна. Гэсэн чинь хэдийн талаар нэгдэй. Ингээ өвөр Монголын талаас Эрдэнэ тогтгоо багш. Одоо төрүүлж нэг хөдөн хүн одоо томилогдож одоо энэ комиссэд оролж байна. Монголын талаас хөдөн хүн. Ингээд одоо 43 хүнээ энэ хэдэн нэгдүүлнэ гэсэн юм нэг комиссэ байгуулсан. Энэ хурлын уусуудын уг тусан тэр хуралдаар Улаанхүү Чармайж монголоор ярьсан. Хэдийн нэгдүүлнэ гэсэн ийм нэг хуралдаар Улаанхүү монголоор ярьсангүй энэ чинь бас улс төрийн нэгжүүдийн мессеж их юм уу, дамжлага юм уу, зориг бадараа болж ингэж ойлгож байна. Ингээд энэ хэлийн нэгдүүлнэ гэсэн учир нь энэ 57 оны хүртэл наасгүй та мэдэн үү манай өвөр монголчууд чинь бас кириллэр сурж байсан. Кириллэр зааж байсан. Манай нутаг хүртэл одоо нутгийн тэр одоо 60 далаа хүрсэн уусууд чинь бүр кириллэр оншч чаддаг юм чинь тэр үед тэднээс бага сургуульд чинь яг кириллэр сурнаа, хуучин босгоо монголоор ч сурнаа. Хэрэл үзэг болоод хуучин уйгуржийн үзэг босгоо монгол энэ хуус хэлээрээ сурж байсан. Тэгэл энэ би хэлж манай монгол хүн хуус хэл сурнаа. Ямар хуус хэлийг бол кирилл үзэг болоо босгоо монгол энэ хуус хэл. Гэтэл гээд бол гадаад хэл. Монгол хүн гадаад хэл хичнээн ч сурч байна. Гадаад хэл сурч байна, орос хэл сурч байна, англи юу ч сурч байна. Гэсэн чинь үзэг бол хуус үзэг. Уйгуржийн босгоо үзэг болоо кирилл үзэг. Ингээд босоо бичиг. Энэ 57 оны хүртэл ингэж яйсан. 57 онд энэ гитадын энэ Чиндо гэж нэг газар байна шүү дээ. Та сонсож байв уу? Чиндо гэж одоо энэ ПУ амттай газар Германы колон байсан. Энэ Чиндо гэсэн газар бүхэд дундад улсын бага үндэстэнэ хурал хийгээ. Эн дээр зөвлөе зарлиг гаргаж кирилл үзэгийн 6 хүмүүжүүд бол зогсоо. Тэгвэл тухайн үед кирилл үзэгийг сурж байсан өвөр монгол зөвхөн өвөр монгол биш. Шинжаангийн сурж байсан. Шинжаангийн тэр цаатал дээр Казахстан байхдаа тэр хэвээрээ зөвлөлтийн нөлгөөгөөр кирилл үзэг сурж байсан. Тийм. Ийм байдал дээр байсан. Ингээд одоо энэ кэлийн талаар бол Монголын нэгдэн гэж явж байгаа 57 оноос эхлээд энэ ажил сайн явагдгүй болсон. Сайн явагдгүй болсон. Сургууль 66 онд соёлын хувьсгал ихэнх хувьсгал эхэлчихэд энэ 43 хүнээ комиссэ гэж тэр хэвээрээр Улаанхүүгийн ял болсон. Оо чи чинь Монголтэй нэгдэн гэсэн шүү дээ. Анхам алхам клэ нэгдүүлчгээ тэгжгээд улс төрийн талаар нэгдэн гэж та бодлоо ба гэж. Ийм ял тулгасан шүү дээ. Тэгэхээр энэ хэл гэдэг юм чинь зөвхөн нэг соёлын үчир биш. Энэ чинь улс төрийн үчир. Манус бүр мэддэг шүү дээ. Сталин гэж хүн одоо чинь үндэстэн гэж юу вэ наа гэвэл Адилхан хэлдэе, Адилхан аж ах үедээ, Адилхан соёл түүхтэй гэсний үндэстэн гэж хэлдэг шүү дээ. Манай өвөр монголчууд одоо Монголтэй нэг үндэстэн гэж хэлвэл хэлээс өөр юм одоо олдохгүй болж байна шүү. Аюултай. Одоо бүр юмшээ бүгийн хойноос явж байна. Та бүр Монголынх нь аж ахуй нүүдэл тэр хэвээр юм байна. Манайх нь малын аж ахуй нүүдлийн аж ахуй үгүй болж байна. Сэтгэл нь байна одоо сэтгэл нь. Суйл хоёроод ирж байна шүү.
Энэ өнөөдөр хүртэл Монголоор хэдийгээр хичээд орж байгаа гэсэн нарас гой сайдахан хэлснээс уран зохиолчийн лүшүн ийж аана. Начгд орж юм мэдэхгүй. Монголоор ярьж, монголоор түүхэж ааж гэдэг нь күнсэн мөнсгийн түүхэж аахаас манай монголчуудын түүхэж аахгүй. Гэтэд энэ одоо Шан Жу Тан гэдэг ирэхээс манай монголын Чингис хаан хувилахаас өөр ямар хаан байсан гэсний мэдэн үү? Мэдэхгүй. Хаана нэрээ мэдэхгүй. Лигдан хаан хүртэрх Чингис ханаас аваа Лигдан хаан хүртэрх тэр хаана нэрээ тоолох хэн ч мэдэхгүй. Гэтэдийн хонди гэтэдийн хаан одоо энэ ямар хаан Чингис ханаас гэдэг нэг олон хаан гэдэг хаан жадад ирнэ. Эн чин Монгол сурж байгаа чин суйн ховёрцэн. Одоо чи Монгол хэлийн зогсоочгүй манай Монгол улсын Монголт нэг үндэстэн гэж хэлэх Сталингийн тэр баримт нь үгүй болно. Тэг л энэ удаагийн энэ хэлийн учир бол зөвхөн хэлийн учир биш. Үндэстний учир, национализмын учир, национарын учир. Би ингэж үздэг. Өөр Монголын одоо өөртөө засаа орон гэж ярьж байгаа шүү дээ. Гэтэ нөгөө миний одоо заримдаа би ойлгодгий. Өөр улаан хүү одоо 66 он нөгөө унгаснаас хойш одоо өөртөө засаг бүр үнсэн байхгүй болсон гэж хэлэх юм уу? Эсвэл 57 сая ярддаг Чиндогийн хурлаас хойш байхгүй болсон юм уу гэж хэлэх юм уу? Та хэдэгсэн дэнчи ч одоо наг надад. Та хэлэх санаат энэ бодовол минийх нь. Монголчууд хэжээгээс эхэлээд эрхээ алдаасан гэсэн үг шүү дээ. Тийм. Эсвэл бол өвөрдгөн засах орон байжаа бол өвөрдгөн засах эрхээ байж яахгүй үгүй юу гэсэн үг шүү дээ, тийм. Анх бол ер нь өвөрдгөн засах эрх бол жоохон байж байгаа шиг харагдаад байдсан шүү дээ. Тийм. Тэгэд 57 оноос хойш байхгүй болсон юм уу? Эсвэл 66 оноос хойш байхгүй болсон юм уу? За яг хөө энэ чинь одоо алхам алхам манай өвөр Монголын 70 жилийн түүх бол ингэж хэлж байна. Эрхээ нь алдаад ирсэн түүх. Анхны үед 49 оны 10 сарын 1-нд бүхэд найрамдах Китад улс байгуулахын үед нэг 7 хоногийн өмнө 1949 оны 9 сарын 23-нд Улаанхүү Мао Цзэдунд захидал бичижээ. Өвөр Монгол бол тухайн үед өвөрдгөө засах орон гэж хэлдэггүй шүү. Өвөрдгөө засах төр. Зэг орон гэж байхгүй. Өвөрдгөө засах. Хижээгээс эхэлж өвөрдгөө засах төрийн харин засаг өвөрдгөө засах засаг өвөрдгөө засах төр энэ орон болсон гэсэн улаан цаг толгойтой улаан тамгатай архив байхгүй. Энэ удаа өвөр Монголын энэ хэлийн учир дарчин бас чинь та бүхэн бүр анхаарсан 9 сарын 1-ээс одоо гитэд хэлээр хичээл орно гэж улаан тамгатай архив зарлиг байхгүй шүү. Тийм. Энэ гитэд гүн чинь хижээл ийм маш их хувирлт одоо улаан тамгатай архив одоо зар явуулгүй. Тэгэлээ 1949 оны 9 сарын 23-ны өдөр Улаанхүү Мао Цзэдунд захидал бичиж Өвөр Монгол өвөрдгөө засах засаг болоо засаг төр болоола өөрөө цэрэг хадгаална. Өөрөө цэрэг хадгаална тийм. Өөрөө цэрэгтэй байна. Манус тэр үед нэгэнтэй хөлн девайстэй цэрэгтэй. Өөрөө цэрэг амна. Олон улсын харчаа бол Бээжин дөгж болно. Ийм гадаадын нэ одоо харилцаа болов. Гэсэн чинь Мао Цзэдун хэлж тэр үед чинь одоо холбоот улс болно гэж. Бүхэд найрамдах холбоот улс болно. Өвөр Монголын өвөрдгийн засаг төр бол нэг холбоот улс Оросын тэр зөвлөлтийн тэр шимжтэй болно гэж. Гэсэн чинь биш. Танус бол өвөрдгийн засах орон болно гэж. Ингэж зөөнлээд хэлүүлчихгээд нэг гаригийн дараа нэг 7 хоногийн дараа одоо 10 сарын 1-нд бүхэд найрамдах ард улс болж ингэж хавэрж ирсэн.
Ингээд энэ анх нь эрхээр алдаасан. Оросын замаар явсангүй эрхээр алдаасан. 57 онд болвол Кирилл үзүгээр хуус хэл хуус бичиг үзэг заана сурна гэсэн эрхээр алдаасан. Би үзүүл энэ бол хэлийн анх нь алхам эрхээ гэж бодоно. Ингээд 64 он хүртэл болвол ачаа охийн талаар эрхээр алдаасан. Улаан хүү болов гитэд гүний оруулах санаа үгүй. Гитэд гүний оруулах санаа үгүй. Яах вэ? Улсаан хөгжүүлэл гитэд гүн ирж болно. Гэсэн чинь Өвөр Монгол Өрдөгийн засах орны талаас гитэд гүний сунгаж оруулна. Мэргэжилтэн Эрдэнтений амна. Тарачны ахгүй ээ. Тэр шанши манши хөөбэгээс ирсэн өөрийн нэрэн ч мэдэхгүй усууд биднээс ахгүй гэж хэлжсэн. Возод энэ тэгж болохгүй чи та үүдэн ихэн ээж үүдэн онгойлгож ямар хүний чи бүр оруулаа гэж юм. Зөвнөлөө хэлж одоо чи бүр дунддын хүн болсон юм чи ямар хүний я бүр оруулаа гэж. Ингээ аргагүй гитэд хүн их хэмжээгээр ороод ирсэн. Манай зүүн орныхын анханаас их ээжсэн. За одоо сүй юм уу чи нэг болчиход одоо гитэд хүн арибидад одоо ирхэн бүр алдалаа гэж яг тэр жамаараа алхаад ирсэн. Ингээ улаан хүү их ихэр дургуйдэж 1964 он одоо социализмын сургаан хүмүүжлийн хөдөлгөөн хийхдээ одоо дөрөвний чөвөрлнө гэж Сү Чин гэж одоо дөрөвний чөвөрлнө одоо ажаа ахуй улс төр байгуулга чөвөрлнө социализмын сургаан хүмүүжүүд гэж энэ хөдөлгөөний үеэр улаан хүү одоо өвөшлөг чангалсан. Би нэг нь асан гитатэ тэмчээд ирсэн. Одоо бас нэг 40 50 жил тэмчинэ гэж ийм үг хэлсэн. Юу гитэд гүн чи монголоор сур гэж зарлиг гаргаж байсан. Тийм. Тэгээ би энэ удаагийн энэ хөлийн хөдөлгөөнд ингэж хэлж байсан. Улаан хүүгийн үед би бага байхад нарсгүй үжиж өгөө юм. Би бага байхад хөдөөдөө сууж байхад гитэд катер ирчгүүл модон хэлтэй чи болно хөдөн нөгөө монголоор ярьж байсан. Себен үү гэчгээ тэгтгээ яг модон хэлтэй монгол үгээрээ сайхан ярьжгээ. Тэгээд одоо китэд кадр ой монголоор ярьж байгаа бол монгол хүн бас одоо баярладаг. Монгол хүн юм нэг чагаалэ жангтай үндэстэн байхлаараа одоо китэд хүн монголоор ярьчихлаараа сайхан китэд аа гэж бодоч юм уу яадам уу сэтгэлээ намархан нээгээд өгчдөг. Гэсэн чи эн чин улаан хүүгийн төрийн бодлого нэгээр Улаан хүү ингэж хэлж ирсэн. Чи гитэд гүн ирчгээ Монгол газар амьдараа Монголын усан уугаа Монголын агаарыг сорьж явуул чи Монголын төлөө үйлчил. Монголын төлөө үйлчлэхийг бол Монгол хэлээ сур. Ингэж хэлжгээ би өөрөө бас сурж байна гэж Улаан хүү энэ үгийг хэлж өнгөрсөн. Би өөрөө сурж байна гэж. Монгол хүн Монгол хэлээ мартацсан нь бол сайн дураараар мартацсан биш ээ. Энэ бол гитэд гүнээ даралгынэ доор, мөлжлэгнээ доор барай монгол хүн ядуураад аргагүйдээ хэлээ нь алдасан. Би бэээрэн тэр жовлон амсаж байна гэж улаан хүн ингэж хэлсэн. Тэгэлэрээ би монгол хэлээ сурж байна. Тануусяа сур. Гитэд гүн монгол газар ирсэн бол чи монгол хэл сур. Ингээд улаан хүүгийн үед бол Өвөр Монголын нэхэс сургуульд гитэд гүн монгол хэлээр сурж байсан. Катрууд бас монгол хэлээр сурж байсан. Ийм байдал байсан. Ингээд энэ нь одоо бүр 66 оноос эхлээд бүр одоо ялаа болсон шүү дээ. Ял болсон. Чи агуу их гитэд үндэстэнд харин баг үндэстэнд хэлээж аалгасан. Энэ нь ялаа болсон шүү дээ. Ингээд чи тэндээс хойшоо эхлээд одоо барай монголчууд айцсан зүрхээ налуулсан байхлаараа хэн ч гитэд гүнд хандаад үй чи монгол хэлээр сур гэж хэлэх чад сүстэй монгол хүн нэг ч байхгүй. Улаан хүү шиг чи монгол газар ирчгээ монголын усан уугаа монголын агаарыг сорьж өгч чи монголд үйлчлээ гэж хэл чаддаг монгол хүн байна уу одоо? Тийм монгол дараа гараагүй шүү л яхаад. Тийм байхгүй тийм дараа гаргаагүй. Тийм шүү. Тэгдэрээ би үжил миний хувийн би миний талаас авч үжил монгол улаан хүүгийн энэ үг бол үнэн сэтгэлийн үг гэж бодно. Би өөрөө
Монгол хэлээр алдаасан хүн байх дараа энэ Монгол хүн хэлээр алдаасан зовлонгийн мэднэ гэсэн. Энэ бол тэрүүн сэтгэлийн үг гэж ойлгож болно. Тэгэл одоо өөр Монголын энэ удаагийн хэлийн хамгаална Монгол үзгээрээ хичээл заана гэсэн энэ хөдөлгөөн одоо энэ дээрээс хойш яаж шийдвэрлэгдэн үү гэсний би бодож байна. Одоо хөдөн өдрийн дараа хөдөн сарын дараа энэ асуудал шийдвэрлэгдэн үү шийдвэрлэгдэхгүй юу гэж би үзвэл гитэд күн хэрвээ өөр Монгол дэрцэн гитэд күн хэрвээ монголоор ярь чаддаг сайн байна уу гэж нэг үг хэлжгээд яа. Оо монгол хүн гэж ийм бодлого тийм ээ гэж нэг нэгэндээ жолгочгүй сайн байна уу мал сайн байна уу сайхан зусч байна уу гэж ингэж аялчд байна гэдэг тэр ойлгочгүй төрийн бодлого хоёрно тэр тэгэр бодлого хэлэхийг бол төрийн бодлого хоёркүй унаа хүчин нөгөө Чингисийн онгоны шинээр зал завж ирээд босголоо шүү дээ тэг хоёр удаа Чингисийн онгонд орсон гэж ярьжсэн тийм ээ энэ талаар та сонирхолгүй ээ аймаар одоо үлгэртэй сайхан үлгэр инарсан хаа олж надад өгсөн байна энэ ч бас үлгэртэй улаан хүүгийн үлгэрээ манай ордос төмөн чинь одоо үе үеэр Чингисийн онгоны дахиад ирсэн юм нэг аймаар шүү дээ уул Чингисийн онгон 8 цагаан гэр гэдэг 8 цагаан ордон хүмүү 8 цагаан гэр хүмүү үнэндгээ 8 цагаан гэр л байсан. Эсхи чомчог. Манус тэрүний гэр гэж хэлгээ. Чомчог гэдэг хэлдэй. 8 цагаан чомчог байсан. Ингээ энүүний одоо ордон болгож байгуулсан бол улаан хүү 1954 онд. Эний чинь Японууд одоо өвөр Монголын эзэлцэхэд энэ Японууд бас Чингис хааны ашиг тагсанаа тий. Тэгээ ордост байх энэ 8 цагаан ордоны одоо шилжүүлж Японы доор оруулахснаа тий. Ингээд одоо тухайн үеийн гэтийн төр одоо Гоминдангийн төр байхад энэ Чингисийн онгоны Гансу мужилөө шилжүүлсэн. Энэ үед улаан хүү Янганд байсан. Ордосоос Янганд ороод Янанаас Гансу явсан. Гоминдангийн Жангэшигийн төр одоо мөхөхд Жангэши чинь бас энэ 8 цагаан ордоны 50-д шилжүүлэх санаатай байсан. Ингээ шилжүүлээд Гөхнөр хүрсэн. Манай Гөхнөрийн гомбон дээр байсан. Гомбон дээр байж хад Гоминдангийн төр унаад Чингисийн онгон Гөхнөрд хадгалагдсан байсан. Ингээчгээд 1949 оноос Гетадын нэ өвхөнт нам одоо засаг өрөөний байгуулцгийн дараа чинь манай Чингисийн онгоны өвөр Монголдо буцаахгүй. Э улаан хүү одоо дахиад одоо дээшээ мэдүүлж гуйлд гараар оо энэ Монгол хүн энэ байхгүй болохгүй. Энэ манай ээжийн. Энэ байхгүй болохгүй гэж. Тэгээд одоо Гетад одоо зөвшөөрж 1954 онд одоо Гөхнөрөөс аваад ирсэн тэрхэн утлганд явсан чинь намжил сэрэн гэж намжил сэрэн гэж Вонзайтин гэж Вонзайтин гэж намжил сэрэн гэж энэ чинь өвөр Монголын тагнуулын одоо босс энэ хүн Гөхнөрд явж манай Чингисийг дагуулад ирсэн тэгээ дагуулад ирчгээд одоо хаан тэвхэн байна гэхэд улаан хүү хэлж жаа одоо шиний цаг онгон байгуулж өг. Ингээд ордосч байх одоо ихэ шинэ байгуулсан Чингисийн онгон байгуулсан. Чингисийн онгоны 54 онд байгуулж гээд одоо сайхан ордон гүр байгуулсан шүү. Тэгээд тэн дээр одоо анхны үлгэр нь гарч ирнэ. Улаан хүү шинэ байгуулсан Чингисийн онгон дээр ирж ганцаараа нэг Монгол гэрд орж яах. Хагас цаг гарч ирсэнгүй гэж. Юу хийсэн бэ? Тэгвэл энэ улаан хүүгийн энэ ганц Монгол гэрд дагуулж орсон хүнд нь би 1997 онд уулжсэн. Дархад хүн. Энэ хүн надад ингэж хэлсэн. Ой, тэр намайг сайн мэддэм. Ой, тануу залуучууд улаан хүүгийн юу гэж үжиж байна?
Шо би одоо сайдахан нарас гашгаад тэр муу хүн шүү дээ. Манай өөр Монголын одоо ингээ гитэд болгоцсон юм тэр муу хүн. Тэгэд ярин тэр өвгөн хэлжээ. Тийм биш ээ. Тэр дархад хүн тэр 1997 онд нэгэн тэр 70 хөдтэй настай хүн болсон. Тийм биш ээ гэж. Би гэл яахаад би одоо настай хүнтэй хэлээд яахаад гэсэн. Тэгэлээ улаан хүүгийн 54 онд ганц гэрдэд дагуулж орсон нь би. Би Чингисийн галчи. Тэр дарахад дотор нь арвин тушаалтай тэр галчи хүн. Би галчи хүн байсан. Улаан хүү Чингис хаанд гал төлж өгнө одоо төлөж төлж өгнө гэж. Ингээ галчи дагуулсан. Э улаан хүү тэр Монгол гэр дотор орж 30 минут уйлсан гэж. Юунд уйлж яана гэдэг би бас одоо асуусан шүү дээ. Тэгээ хоосноор уйлж яано хөлөө. Тийм биш ээ. Улаан хүү хэлж яана. Би эзэн Чингистэй буруу юм хийчихлээ гэж. Би өвөр Монголоо буруу замлаа дагуулчихлаа гэж. Тэгээ сүгдэж уйлсан гэдэг. Би нүдэрээ нь үжисэн гэж. Оо, тэгсэн мөө. Энэ анхан үлгэр нь 1954 онд шинэ Чингисийн онгон байгуулагдахад манай улаан хүү ирж одоо анханы хөрж шороо хөдлөхөд тэгсэн уйлсан гэж. Хоёр дахь удаа чинь 1979 онд Эе одоо чинь улаан хүү чинь 1966 оны 5 сарын 1-нд Бээжингд дуугдчихэд дахиж өвөр Монголд нэрсэнгүй. 79 онд чинь 10 хүдэн жилийн дараа дахиж өвөр Монголд нэрсэн. Ингээд тэр удаа Чингисийн онгон дээр явах уу гэсэн чинь явуулсангүй. Явуулсангүй. Дахиад нэг удаа явсан чинь 1900 одоо чинь 84 он байна уу? 87 он биш үү? Биш. 1977 оны 7 сарын 30-нд хотдоор ирж одоо бууж ирсэн. Энэ одоо 10 жилийн дараа. Ингээд түүний дараа чим бай одоо яах уу? Дараачир энэ 10 жилийн тодорхой хэлж өгнө. Ингээд 80-аад онд дахиж ирээд Чингисийн онгондоор ичихэд чинь тухайн үед гэдэг хамгийн их одоо өндөр удар тогтчих чинь Дэн Шопин байсан. Дэн Шопингээс болоод 4 цаг зөвхөн 4 цагийн зөвшөөрөл өгсөн гэж. Чи Чингисийн онгондоор явж болно хонож болохгүй. 4 цаг суу. Тэр чинь ихэд тахилгаад би нэг өдөр сууна хонооно гэж болохгүй гэж. Тэгээд тэр удаа 80-аад он орж ирж гээ одоо дахиад Чингисийн онгон дээр ирж бас ихээр уйлсан гэж. Энэ удаа уйлсан бол олоны өмнө уйлсан гэж хүмүүс бүр үжижээ. Бүр үжижсэн гэж. Ингээд одоо ийм нэг үлгэр хэм үү одоо Монгол үгнээ үлгэрг бол одоо чинь энэ чинь бодтой тодорхой явуулт шүү дээ. Энэ одоо дагуулж байсан галчи дарахад ингэж хэлж байна. 80 хүдэн онд уйлсан нь олон хүн бүр мэдж байна. Тэгэхээр юуны төлөө уйлсан бэ гэхээр энэ одоо монголчууд тус тусд нэ ойлголт байж болно. Гэлээ гэсэн чинь 54 онд болуулаа тэрүний хазуудаар байсан хүний үгээр хэрвээ итгэвэл би монголчуудаан буруу замлоо дагуулсан байна гэж өөрөө биеэрээ тгийж харамсалтай байсан гэсэн нь одоо хажуудаараа шинжиж санасан хүн надад тодорхой надад хэлж өгсөн. Ерөнцийн улаан хөв маань ер нь хизээнийс эхэлж ийн коммунист үзэлд ер нь орсон хүн юм бэ. Энэ ар монголчуудаас нөлөөлөгдсөн юм уу? Алисвэл одоо шууд урдаасаа одоо хятадын коммунист намаас одоо нөлөө авч орсон хүн үү? Энэ тэг хідэн настад одоо яаж орсон хүн болж таарах вэ? Марксизм үжил чинь орой орсон. Эрэ Москвад явах чинь 19 настай байсан. 1925 оны 10 сард Москва явахад 19 настай. 19 настай нэг жоохон нэг залуу марксизм үжилтэй гэж би чигэж үжихгүй. Тийм нөхөчл байхгүй. Ингээ тэр Бээжин тухайн үед Бээжингийн Монгол төвдийн сургуульд байсан.
Монгол төвдийн сургууль гэж Гүнсан Норбу гэж Харчинэ Чинван энэ хүн байгуулсан. Гүнсан Норбу баг. Гүнсан Норбуийн вангийн сургууль байж байгаа. Тэр чинь Монголын одоо мандуул гэж өдөрт тийм юм хийжсэн. Манай зүүн орооны монголчууд арив байсан. Бүр одоо националист. Националист байсан чинь үндэс төнөө хөгжүүлэхээс марксизм мэдгүй. Эргээд 1925 оны үед Гитэд улс төчийн марксийн үжилд тийм ихээр дэлгэрж байсангүй. Харин Москвад очсон дараагаар Москвад яг системтэй марксийн үжил санаас ялангуяа үндэс төнөө багын үндэс төнөө өвөрдгөн засах энэ онолыг бол сурсан гэж би ингэж ойлгодог. Гэсэн чинь зөвхөн 4 жилд хэдийгээр ойлгоч одоо нэг гэсэн бас асууд бол. Би үжил Улаан хүү хэдийгээр орос хэлийн сайн залуу үед нь Москвад өнгөрсөн гэсэн чинь энэ хүнээ үндэс төнөө төрийн бодлого үжил санаа бол өвөр Монголд буцаад ирсэн дараа энэ хувьсгалын хөдөлгөөний дунд ялангуяа Монгол улстай явуулж яах энэ чай болсон энэ нөлгөө. Энэ нөлгөө маш их. Учир нь улаан хүү бол чай болсон энэ зарлигийн сайн хүртэж сонсдог. Чай болсон жанжин бол гитэд дурггүй. Улаан хүү чин гитэд дурггүй. Инх дээрэн чай болсон улаан хүүгийн шугамар бол гитэдтэй сайнаар явуулчихъя гэсэн хүн бүр энэ өвөр Монголын ардын намаас хөөгдөж гаргасан. Харчинэ цэрин дүнгийн бүлэг. Харчинэ цэрин дүнгийн бүлэг бол гитэд найрамдах улстай сайхнаар явуулчихъя гэсэн бүлэг байсан. Бүр чай болсон улаан хүүгийн хүнөөс эдгээр хүмүүсийг хөөж гаргасан. Тийм. Тэгэдэ улаан хүү бол чай болсон энэ нөлгөө хамгийн их. Тийм. Тэгэлэрэн чай болсон жанжуу насаа барсан дараа улаан хүү шууд Монголд очиж ясвийн үүсэн хүнээ нэг нь. Тийм. Тэгэлэрэн чай болсон жанжуу насаа барсан дараа улаан хүүгийн хамгийн их дэмжилт нь үгүй болж улаан хүүгийн улс төрийн нэнэ нөхөчл нь муудад ирсэн. Улаан хүүгийн ойлгодог хүн байхгүй, дэмжигч нь үгүй болоод ингээд ганц биеэр Мозедунгийн гитадтай тулулж хийжээд бүхэл эрхээр алдаасан гэж хилэмдүүлсэн гэж ингэж ойлгож болно. За за. За тэгвэл хэдүүлээ тэгээд нэлээд урт ярьлаа. Өндөрч болох баха тийм. За манай өнөөдрийн нэвтрүүлэгт манай цогтой багс бол Марс чухал чухал тийм ээ сонирхолтой түүхийн үйл явдлыг бид нарт эргэж харууллаа. Маш их баярлаа. Тий эргэж бас ярих ухаа гэж найдаа. Тий. За сайхан завсаа нөгсөн бай. Би бас баярлж байна. Инх дээр нэг удаагаар дуусгүйгээр харин манай цогагой нарсгүй тэгаа одоо үргэлжилэн манай Монголын өнгөрсөн Монголын ирээхтэй Монголын одоох байдал өнгөрснөө сайханээр ойлгож одоохийгөө сайхан шийдвэрлэж бол монголчууд зөв замдаа явна гэж. Ингээд та хоёрын дэмжлэг, та хоёрын ойлголтыг би бас хүсэж байна. Ингээд өргөлжилэн энэ дээрээс хаашаа бас ийм сэдвээр ярилт одоо өргөн олон монголчуудаа бид нар бас юм мэддэг юм хэлжээ. Өхөс наатэй гэж би бодож байна. За ёстой. Сайхан санаа байна тий. За маш их баярлалаа цогтой багштай. За баярлалаа. За. За баярлалаа баяртай. За. За ерөөсөө баяртай. За. Эе улаан хүү тэр Монгол гэр дотор орж 30 минут уйлсан. Юунд уйлж яана гэдэг би бас одоо асуусан шүү дээ. Хоосноор уйлж яано гэдэг. Тийм биш ээ. Улаан хүү хэлж байна. Би эзэн Чингистэй буруу юм хийчихлээ. Би өвөр Монголоо буруу замдаа дагуулчихлаа гэж. Тэгээс сүгдэж уйлсан гэдэг. Би нүдэрээ нь үжисэн гэж.